Энэ оруулж ирж байгаа хуулийн төслийг бол дэмжиж байгаа. Гэхдээ бид нар бол энэ том орд баялгуудаа энэ Монгол улсынхаа эрх ашиг энэ ард түмний сайн сайхан аж байдлыг дээшлүүлэхэд одоо яаж өргөж ийн ашиглах вэ? Гаргах вэ гэдэг дээр л одоо бид одоо бүх бодлого сэтгэл санаагаа зориулж ажиллах хэрэгтэй маа. Харамсалтай нь бид одоо тэгж ажиллаж ирч чадсангүй л үүний тодорхой жишээ бол 2008 онд одоо эргэдэж батлагдсан оюуд толгоон ордод одоо гадны хөрөнгө оруулалттай ийм төсөл ашиглах гэрээ. Энэ бол буруу замаар будаа тайчтай гэдгийг эхнээс нь энэ асуудлыг одоо тавьж тэмцэж харин энэ 20 оноос одоо үйл ажиллагаа явуулж байгаа энэ улсын хурлын бүрэн эрхийн хугацаанд тодорхой эхний алхмуудыг хийлээ. Баялагтай эзэн монголчууд 34% нь одоо эзэмшиж байгаа нэртэй. Тэгээд энд одоо нийтдээ 2.3 тэрбум долларын өр үүссэн 34% одоо эзэмшиж байгаа. Ямар ч ашиг байхгүй. А ирээдүйд одоо энэ нь бол 22 тэрбум доллар төрчнийг итгэхээр ийм одоо аюулын харанг дэлдсэн байлаа шүү дээ. Тэгэ энийг бол ямар ч байсан одоо үүсч бий болсон өөрөө 2.3 тэрбум долларын өрийг нь бол тэглээд ирээдүйд үүсэж дарамт болох тэр 22 тэрбум долларын өрөөс үл сэргийлж чадсан. Энэ таван толгой бас муу ялгаа байхгүй. Та бид нар одоо сайн мэдж байгаа. Энийг хурал дээр нэг хідэн хэлдэг юмнууд байдаг. Үеийн үеийн одоо парламентээр л бид нар хэрүүл тэмцэл хийж энэ их хурлын танхимын эндрийн хажууд хүртэл одоо сууж байсан ийм хүмүүс шүү дээ. Энэ таван толгойтой холбоотой юм байна. Эхнийхийг нь хамгийн өрөм одоо тэр ухаан утгын ховийнхонд өгсөн. Тэгээ үлдэгдэл дээр нь одоо ингээд монголчууд задлаж байдаг. Тэгээ үүний хажуугаар одоо энэ нүүрсний сонсгол явагдаж байна. Энэ холгоо хавталтаа энийм бол нэр арай хэрэгсээ төрлөө. 2014-5 оны үед Хятадын компани тэрчгээр нь өх тухай ийм их хурлын тогтоолыг төслийг оруулж ирсэн шүү дээ. Тэгээ энд мөн одоо эсэргүүцдэг, ашгарчдаг, тэмцдэг одоо манитын нэг хэдийн юмнууд. Тухайн үед харин их хурлыг даргалж байсан Зандаагийн инкулд хатуу байр суурьтай байж ийж энийг нэг юм зогсоож явсан. Дараа нь мөн одоо санаа хаал дахиад орж ирсэн. Намын бүлгийн хурал дээр одоо нэг хоёр хүний сандын зөрүүтэйгээр энийг авч үлдсэн шүү дээ. Тэгээд энэ одоо авраг ордыг авч үлдсэний үр ашиг өргөж болоо өнөөдөр гарч байна. Ялангуяа одоо энэ бэд томилогдож ажилласан. Энэ төрийн одоо ажил албанд бэрэгшсэн сангийн яамны төрийн нарийн бичгийн дарга энэ Ганбат гэдэг хүн бол яг энэ ажлыг хариуцаад үнэхээр одоо менежментийг хийж байна. Нэр шүү. Та нар одоо энэ ажлын хэсгийн залуучууд инегээд хөрөлдөд байх юм байхгүй. Та нар яасан одоо юу нь одоо бий болохгүй юм ялж. Хуучин томилогдсон одоо энэ компаниг удирдж исэн хүмүүсүүд энэ хэмжээнд ажиллах болцоо байсан хүмүүс байсан шүү дээ. Мэдлэг, чадвар, туршлага одоо бүх талаараа. Аг нөгөө ашиг сонирхол, нөгөө сэтгэл гэдэг юм дутагдаад тэгээд энэ томилогдсон улсууд бүгд хэл амд орсон. Бүгд хорнгийн хаалга датсан. Олон зуун оноогоор одоо хэвэл ялагдсан. Ийм л одоо байдалтай явж ирлээ шүү дээ. Тэгэхээр би бол одоо энэ орж ирж байгаа ард түмэнд хувьцааны эзэмшүүлэх. Энэ хуулийн төслийг бол бүрэн дүүрэн дэмжиж. Энэ цаашдаа энэ том ордын одоо менежментийн асуудлыг яаж авч явах юм бэ? Энэ бэтгээ томилогдоод ингээд чи байнга томилогдоод ажиллаад байх болцоо байхгүй учраас энэ менежментийн хин авч явах юм? Ямар хүн одоо гарах? Энэ их орны хотлоо ард түмний хөдөлөө нэг хувийн эрх ашигласаа ангид одоо нэг юм ажиллах хүн одоо Монголд олдохгүй юу? Гэхдээ одоо бүр олддггүй бол гаднаас тэр Норвегид бус тус орнуудад одоо сайн менежмент хийж байгаа тэр менежментийн багийг оруулж ирэх юм уу? Энийг одоо менежментийн яг хуучин арга барилаараа бол явах одоо ямар ч арга байхгүй шүү. Энийг одоо хэлий. Дараагийнх нь нэг хэлэх гээд байгаа нь бол бэт одоо томилогдсон Ганбат энэ багийнхан сайн ажилласан.
минут цагийн өгсөн байна. За одоо гонгорын дамжны юм гэж өгөлээ. За Эрдэнэс 5 толгой хувьцаат компани хувь